Бүгдээрээ сайн байцгаана уу? За одоо үннээ хэлээрэй. Танд ийм зүйл тохиолдож байсан уу? Интернетээс ямар нэгэн гайхалтай сонирхолтой зүйл санамсаргүй олж хараад тэрхүү нээлттэй найзтай хуваалцаар шууд гүйж очдөг үсттэй. Магадгүй хүн бүрдэл ийм зүйл тохиолддог баг. Учир нь хорвоо дэлхий дээр тоо томшгүй олон гайхалтай зүйлс үзэгдлүүд байдаг бөгөөд нийгмийн сүлжээний ачаар тэр бүхэн бидэнд усам ойртсоор байна. За байширхад биш нөө. Тэгвэл энэ бишгийг дуустал нь үзээрэй. Та маш олон шин зүйлийг мэдэж авах болно. Жишээлбэл яагаад олон өнгөтэй эрдэнэ шиш байдаг? Акустик левитац буюу дууны дажгуунаар хөвөх зэрэг үзэгдэл хэрхэн явагддаг талаар гэх мэт. Гэхдээ эхлэхээс өмнө манай сувагт бүртгүүлгээ бити мартаарай. 6 дугаар сарын 12-ны өдөр удаан хүлээс хөл бөмбөгийн дэлхийн аварга эхэллээ. Тос өдөр дэлхийн аваргын нээлтийн тоглолт болж эзэн орны багуудын нэг Мексикийн шигшээ Өмнөд Африкийн шигшээтэй уулзаад таарна. Энэхүү гал гарсан тоглолтыг та олон улсын спортын компанитай хамт үзэх боломжтой. Хэрвээ 18-наас хүрсэн бол бичлэгийн дор байршуулсан холбоосоор ороод манай сувгийн S-Facts урамшууллын кодыг оруулаад урамшууллаа шууд аваарай. Орчин үеийн ертөнцид урлаг гэдэг нь зөвхөн гантиг баримл эсвэл тосон будгаар зурсан зураг байха болоод уджээ. Өнөө үед ямар л ямар уран бүтээлүүд байх болсон. Эрик Месплений Феро ойлголтын усан сан хэмээх бүтээлийг аваад үзье. Юу ч ойлгохдохгүй байна уу? Одоо бүгдийг нь тайлбарлая. Ер нь энэхүү санаа NASA-гийн нэгэн инженерийн шинэ бүтээлээс үүдэлтэйгээр уран бүтээлчд төрсэн санаа юм. Тэр инженер тэртээ 60-аад оны үед жингүүдлийн нөхцөлд хөдөлгүүрийн эргэн тойронд төршиг хэрхэн шилжүүлэх талаар бодож олохыг хичээж байхдаа Феро шингэний концепцийг зохион бүтээжээ. Энэ шингэнд соронзон наана хэсгүүдийг нэмж улмаар соронзон орны тусламжтайгаар тэднийг удирдах явдал байв. Энэ санаа Меспленд маш их таалагдсан тул тэрээр үүнийг өөрийн нэгэн бүтээлдээ ашиглахаар шийдсэн байна. Ийхүү хажууд байгаа хүний хөдөлгөөний өөрсдөөс шууд хамаарч хөдөлдөг шингэн бөмбөрцөг бүхий усан сан бий олжээ. Үүнд нийтдээ 320 сорон суурилсан бөгөөд тэдгээр нь тус бүртээ хөдөлгөөнд хариу үйлдэл үзүүлдэг байна. Дашим дэлгэд энэ зураачийн ийм залжин арга ашигласан цорын ганц бүтээл биш юм. Хамгийн хөгжилтэй сансрын салбарт Феро шингэн эцсийн дүндээ төдийлөн дэлгэрээгүй юм. Үүний дараагийн урлаг шинжлэх ухаан хоёрыг нийцгүй зүйлс гэж хэлж зурхлах бай. Хар гаргийн эрдэнэ шиш. Энэ бол жинхэнэ эрдэнэ шиш биш. Харин ямар нэгэн юр бусын чихэрнүүд байна гэж бодсон гэдэгт чинь мөрөөцгөж байлан байна. Таны өмнө үр тарианы үнэхээр өвөрмөд сорт байна. Америкийн тариашинч Карл Барнс гэхдээ ийм солонгон эрдэнэ шиш гаргаж авчээ. Тэрээр энэ юр бусын сортыг шилэн совд гэж нэрлсэн. Үүндээ энэ тариаланч ийм зүйлийн анхдагч нь байсангүй. Түүнээс хамаагүй өмнө Америк төвд амьдарч байсан индианчууд иймэрхүү өнгөлөг эрдэнэ шиш тариалдаг байжээ. Барнс өөрөө Америкийн уугуул иргэдийн үр удам байсан тул тэдний өв соёлыг ашиглан энэхүү өвөрмөд сортыг сэргэн ургуулсан байна. Гэхдээ уугуул иргэдийн хувьд солонгон эрдэнэ шиш нь хүнс гэхээсээ илүүтэйгээр шүрэн хэлхээ хийх гэх мэт урлагийн материал байсан аж. Эндээс нэг логик асуулт гарч ирнэ. Тэгвэл энэ эрдэнэ шишийг эдэж босох уу? Бүрэн боломжтой. Гэхдээ зөвхөн тодорхой хэлбэрээр л. Жишээлбэл эрдэнэ шишээр попкорн хийх нь гайхалтай санаа. Харин чанах хэрэггүй. Учир нь өөр нь бараг бүхэлдээ хатуу цардуулаас бүрддэг. Эсвэл зүгээр л цуслангийнхаа байшинд чимэглэж боозгоод өлгчвэж болно. Нэгч зочин үүнийг хараад дуу алдахгүй өнгөрөхгүй дээ. Юр бусын хомс. Маникюрыг зөвхөн огтд зориулсан гэж хэн хэлсэн бэ? Жишээ нь Япон эрсчүүд энэхүү гоо сайхны үйлчилгээнээс огтхонч татгалздаггүй. Гэхдээ мэдээж маяглагдаж биш, харин ажлын шаардлагаар тэр шүү дээ. Энэ маникюр ер нь бол их юр бусын харагддаг. Ийм хомстой үед хомс нь жижигхэн шүттэй хөрөөтэй илүү төстэй харагдана. Тэдэнд ягаад өөрсдийнхөө хурууг ингэж хачин болгох шаардлага гарсан юм бол? Ийм юр бусын хомс нь Японы Нишижин нэхэмлийн мастрын баялаг уламжлалын нэг хэсэг ажээ. Түүгээрч барахгүй. Энэ уламжлал нь олон зуун жилийн тэртэх эртний үеэс ихтэй. Хомсон дээрх энэхүү хөрөө шиг шүднүүдийн ачаар эрчүүд хөндлөн утсыг уртааш нь утасны дагуу маш нарийн бөгөөд нягт татаж нэхэмлийн урлагийн жинхэнэ шилдэг бүтээлүүдийг төөрөж чаддаг байна. Эрчим хүч үүсгэгч Савлуур орчин үеийн хүн гар утасгүйгээр амьдралаа төсөөлөх аргагүй болсон. Тиймээс хэрэг дэлгүүр хэсэж байх үед ухаалаг утас гинт унтрал бидний хинж байсан сандрах нь гарцаагүй. Орчин үед альва гайгүй гэгддэг худалдааны төв эсвэл олон нийтийн бусад объектууд утас цэнэглэх станцтай байх үүрэгтэй нэлт байна. Гэхдээ зарим нь асуудалд илүү бүтээгчээр ханддаг. Жишээлбэл хөдөлгөөний тусламжтайгаар эрчим хүч үүсгдэг тусгай савсуурыг суурьжсан байдаг. Энэ эерэг сэтгэл төрүүлэхийн сацуу
буцаа хурдан цэнэглэх, байгаль орчинд ээлтэй байх гэд дандаа л давуу талуудыг бий болгоно. Цаасан уран баримс. Ердийн нэг офис бос та бусдаас онцгойж харагдах газар биш. Та сайгүйш нөгөөж нэг компьютер, үзэг, тэмдэглэлийн дэвтэр, чухал зүйлсээ сануулж бичих зориулалттай наалддаг цааснууд. Гэхдээ этгэр наалддаг цаасанд хүртэл яг л ууршигын бүтээж мэт хандаж босдог байна. Японы нэгэн компани яг ингэдэг. Тэд Амаширой хэмээх өвөрмөц наалддаг цаасны багцыг үйлдвэрлэдэг юм. Энэ нь ингэж ажилдаг. Цаасыг нэг нэгээр нь хуулж авах тусам дотроос нь бяцхан уран баримт гарч ирэх бөгөөд сүүлд нь түүнийг ширээнийхээ гоёмсог чимэглэл болгон ашиглаж олсон. Энд Японы уламжлалт уран барилгын шилдэг бүтээлүүд, сүрлэг, төгөлдөр хоор, үзэсгэлэнт байгалийн тогтцгээд бүхэл гоё зүйлс бий. Ийм зүйлсийг хараад ажиллахад арай л өдөртэй биш байх үзье. Үнэнээ хэл та аль хэдийн ийм гайхамшиг хаанаас захиалж болохыг хайгаад эхэлчихсэн л үстэй. Та ядаж нэг удаа энэ асуултыг өөртөө тавьж үзсэн гэдэгтээ мөрөөцгөж бэлэн байна. Эхтний цэргүүд тийм нүсэр хүнд хуягта яаж дайсантайгаа тосолдож, морь унаж хөдөлгөөний эвсэлд шаардсан зүйлсийг хийж чаддаг байсан юм болоо. Тэдгээр нь ямар хүнд жинтэй байсныг ботхоос ч аимшигтай. Дээрээс нь ийм төмбөрмүүд хөдөлгөөнийг нь маш ихээр хязгаарладаг байсан нь гарцаагүй. Тийм ээ, ингэж бодох нь зоогохтой мэт санагдахч бодит байдал дээр бүх зүйл огт өөр байжээ. Үнэн дээр Хүлэг Баатарын хурийг дуусах гайхалтай уян хатан байсан юм. Жишээ нь Европын зэргүүдийн хэдэн зууны турш ашиглаж байсан хуягт гутал босох саботоныг л хардаа. Энэ гутал нь хөдөлгөөнийг дээд зэргээр чөлөөтэй байжахын тулд олон хэсгүүдээс хуваагдсан байдаг. Бусад бүх хуйг хэрэгсэлж мөн адил ялгаагүй. Та үүнийг өмнө нь мэддэг байсан эсхээс сэтгэлдээр бичээрэй. Хачилтаа шинэ бүтээлүүд. Үннийг хэлэхэд энэхүү төхөөрөмжийг бүтээгчийн толгойд яаж ийм санаа орж ирснийг бид төсөөлж чадахгүй. Ийм юр буцын хачилтаа зүйлийг зөвхөн зүүдэнд эсвэл мансуурсан үедээ л сэдэж олох байх. Гисэн хэдиж энэ зүйл маш их алдартай болжээ. Дэлхийд даяар олон мянган хүн үүнийг аль хэдийн Амазоноос захиалж байна. Тийм, юутаач тодруулаад хэлчихье. Энэ бол сониуч хэрэмнүүдийг хэдхэн секундын дотор хөгжилтэй ганц эвэрт босгон хувиргадаг хэрэм хооссогч сав юм. Гайхалтай байгаа биз? Байгалийн гайхамшиг. Та Британий хөгжимчин Sting-ийн Desert Rose буюу цөлийн сарнаа хэмээх мөнхийн хит дууг хаа нэгтээ ядаж нэг удаа сонсож байсан нь лавтай. Гэхдээ энэ зүгээр ч нэг зүүрлсэн хэллэг биш, харин бодит амьдрал дээр байдаг зүйл гэдгийг та мэдхүү. Тийм ээ, энэ нь цөлд үүсдэг бөгөөд хэлбэрээр дэлхийн хамгийн алдартай сарнаа жижигтэй маш төстэй нэгэн онцгой эрдсийн тухай яриа юм. Хэрв ганг ачигтай бүс нутагт их хэмжээний хурд хунс ороос эсний давхаргад ийм хажигтай тогтоц үүсдэг. Ус тэр дороо эсэнд шингэж түүнээс гипсийг угааж гаргадаг байна. Гипсийн уусмас хурдан ууршиж дараа нь тасдчихдаг юм. Ингэж байгалийн давтагдчихгүй гайхамшиг төрдөг ажээ. Амьдралгүй эзгүй зүйлийн дунд жинхэнэ сарнаан дэлбэл гэсэн үг. Үнэхээр яруу найраг шиг байгаа биз? Онгод орохгүй байхын аргагүй. Нисдэг мод бэлтгэгчд. Нэстэг тэрэг жолоотох нь хариуцлагатай бөгөөд амаргүй ажил. Хүн бүр үүнийг хийж чадахгүй. Тэгэхдээ энэ нисгэгчийн тохиолдол нь хамгийн туршлагатай мэрэгжил нэгтнүүддээ ч гайхшруулан онцгой юм. Учир нь тэрээр нисдэг тэргэндээ 6 метрийн урттай асар том хөрөө бэхэлжээ. Бас энэ нь аимшиг киноны зохиол биш шүү. Америк нэгдсэн улсад захилгааны шугамыг гэмтэж болзошгүй модны мөчрийг заримдаа ийм аргаар тайрч хайдаг байна. Энэхүү хажигтай төхөөрөмж нь 10 ширхэг маш хурц хөрөөнөөс бүрддэг. Тэдгэрийг ойролцоогоор 30 метрийн урттай бат бөх олсоор нисдэг тэрэгнээс бэхлэх бөгөөд ажлаа маш хурдан гүйцэтгэдэг. Нисдэг тэрэг ахлахгүйгээр үүнийг хийхэд юу саад болж байна гэж та асууж магадгүй. Маш энгийн. Эдгээр модонд газраар хурж очих нь огтос боломжгүй байдаг. За энд ямар нэгэн алдаа гарсан бололтой. Нүхтэй хүрснээс илүү тэнэг зүйл гэж юу айх вэ дээ? Тийм зүйл огт юунд хэрэгтэй юм бэ? Тэгвэл бүх зүйл нөхцөж байдлаас шалтгаалсан гэдэгт итгэхээрэй. Хэрв та шавартай хөрсөн дээр ийм багаж ашиглаад үзвэл энэ нь ердийн хөрснөөс хэд дахин илүү босхийг шууд л ойлгох болно. Учир нь хөрсөн дэх нүхнүүд шавар наалтахаас сэргийлдэг бөгөөд үүний ачаар ажил хэд дахин хурдсдаг байна. Иймээс гайхалтай шинжлэх ухаан байна да. Юр бусын ор. Бид бүхэн өөрөөр унтдаг. Хэн нэгэнд нь king size хэмжээтэй асар том орон дээр цор ганцаараа унтах таал иддэг бос. Заримд нь шалан дээрх энгийн гутс байхаж бүрэн жаргалтай байдаг. Гэхдээ ийм зүйлийг та өмнө нь харж байгаагүй савтай. Үүнийг хардаа энэ орыг бүхэлд нь цаасаар хийсэн байгаа юм.
Тийм та буруу сонсоогүй. Ийм тавилрын хамгийн том давуу тал нь түүнийг маш хурдан угсрах боломжтой байдагт оршино. Ингэснээр та зөвхөн ор төдийгүй давхар буудан зөөлөн сандал худалдаж авч байна гэсэн үг. Энэхүү таатай зүйл 500 гаруй долларын үнэтэй. Гэхдээ зөвхөн 100 кг хүртэл жинг даах бөгөөд одоогоор зөвхөн Япон дотроос хүргэлт хийгдэж байна. Физикийн эд шид. Хэрвээ та Harry Potter-ын Hermione-гийн дуртай Wingardium Leviosa шившлийн үйлчлэлд үргэлж гайхширдаг байсан бол танд дуусгах сайн мэдээ байна. Агаар төвөн жингүүдэх гэдэг нь шидтэн биш жирийн хүмүүсийн ертөнцид анх харагдсажгээ тиймч хөршгүй зүйл биш юм. Акустик жингүүдл гэж байдаг. Өөрөөр хэлбэл энэ нь зогсонго дууны долгионы ачаар ажилладаг. Хэдэн жилийн өмнө Британий эрдэмтэд энэ аргын тусламжтайгаар хөөсөнцөрөн бөмбөлгийг агаарт хөргөж чадсан байна. Олон судлаачид ирээдүйд энэ аргуудын үнэмлэхүй цэвэр байдал угсрах үед хүрлцэх холбоог хамгийн бага түвшинд байлгах шаардлагатай төрөл бүрийн үйлдвэрлэлүүдэд энэ аргыг ашиглана гэж найдаж байна. Жишээлбэл электроникийн үйлдвэрлэлд. Ерөнхийдөө онлын хувьд энэ аргыг ашиглан хүнийг хүртэл агаарт хөвүүлэх боломжтой гэнэ. Зөвхөн хэд хэдэн асуудлыг шийдвүүлдээд байна. Жишээлбэл ийм туршилт хийхэд хамгийн тохиромжтой байдаг урт дууны долгион нь хүний биед маш таагүй мах бодийн мэдрэмж төрүүлдэг гэжээ. Захиалгат үүс. Гадаах арга хэмжээг хэрхэн огт мартагдчихгүй болгох вэ? За яхав салиут буудуужсэн. Гэхдээ энэ нь аюултай бөгөөд үнэтэй. Төрөл бүрийн дэнлүү болон бусад зүйлсч бас ялгаагүй. Харин энгийн агаарын бөмбөлгүүд хэтэрхий өөтөртэй. Бас байгаль орчинд тэмч ээлтэй биш. Гэхдээ өөр нэг хувилбар байна. Америкийн нэгдсэн улсад Smile Cloud хэмээх сонирхолтой компани үйл ажиллагаагаа явуулдаг бөгөөд тэд үйлчлэгчтэй жинхэнэ өөрсдийнх нь хүссэн хэлбэртэй үйлсийг бэлгэлдэг. Үүний тулд тэд савнгийн уусмал, ус, азот, гелий гэх мэт байгальд ээлтэй хожмог ашигладаг. Үр дүнд нь ямар ч хэлбэр хэмжээтэй дүрсүүд бий болгож тэнгэрт нисгэх боломжтой. Энэ нь маш өвөрмөц санаа байгаа биз. Өдөрлөгтэй аянх цахилгаан. Хөөх энэ одоо юу вэ? Зевс Олимпийн уулнаас бууж ирээд байгалийн үзэгдлийг хэрхэн удирддгаа бидэнд гайхуулахар шийдэ юу. Гэхдээ бүх зүйл арай энгийн бөгөөд физикийн хуулиар маш амархан тайлбарлагддаг. Энэ бичлэг дээр та тунгасг акрил цилиндр болсон өндөр энергийн бөөм хурцгагчийг харж байна. Хурцгагч нь цилиндр дундуур хэдэн сая вольтын цахилгаан цэнэг гүйлгдэг. Электронууд материалын дотор аянгийн хурдаар тархах боловч сааттай тулгардаг. Учир нь акрил нь диэлектрик буюу цахилгаан муу дамжуулдаг тус бөөмс удаашрч эхэлдэг байна. Үр дүнд нь энэ бүхэн цилиндр доторх бяцхан аянг шиг харагддаг бөгөөд тэрч байтугай хажихтай хээ угалц мэт цуурстууд үлдээдэг. Яг л байгалийн төгс бүтээл шиг харагдаж байгаа биз. Дэлхийн өнцөг болсон бүрээс бүтээлч хүмүүсийн очийг мөрөөддөг Burning Man наадамд өөтөлтэй хүн гэж байдаггүй. Ихэнх зочид ямар нэгэн байдлаар уран бүтээл сонирхдаг тул гадаад байдлаараа эсвэл зан авираараа өөрсдийн онцлогийг бүхий л талаараа илэрхийлдэг. Гисэн хэдиж Америкийн нэгдсэн улсын инженер Марк Элис ийм олон онцгой хүмүүсийн дунд ч анзаарахгүй байхын аргагүй байв. Тэрээр уг наадамд өөрийнхөө гараар хийсэн ийм нэгэн гайхалтай тэрэгцэртэй хүрэлцэн иржээ. Дизель панк мандатгүй. Ажилдаа явах замдаа дуртай кофегаа аваад хаслуу аяганд гараа түлхээс илүү муу зүйл гэж үгүй. Хамгийн харамсалтай нь кофений цаасан хамгаалалт нь ихэнхдээ октоос тус болдоггүй. Тэгвэл Америкийн нэгдсэн улсад үүнд зориулж ийм нэгэн сонирхолтой зүйл сэдэж олжээ. Энэ нь өндөр температуртай харьцах үед том арч таны гарыг түлэгдэхээс үр дүнтэй хамгаалдаг өвөрмөц материалаар хийгдсэн байр үл юм. Итгэл төрүүлэхээр сонсогдож байгаач харагдах байдал нь жоохон эвгүй гэж. Навчин зав. Энэ бичлэгийг хязгааргүй олон удаа үзэж болохоор байгаа биз. Бас та физикийн хуулиудыг сайн мэддэггүй л бас үүний нууцыг хизээж тайлж чадахгүй байх магадлалтай. Бодит байдал дээр энд ямар ч хэцүү зүйл байхгүй. Навчин дээр баг зэрэг бэх тусааж, бэх нь усанд хурдан тархаж гадаргуугийн өндөр таталцлыг бий болгодог. Энэ л навчийг тийм замраагүй хөдөлгөж, ийм хажигтай хээ угалц үүсгдэг байна. Гадрын тосны бүтээгдэхүүн эсвэл давирхан ашигласан ч яг ижил үр дүнд гарах болно. Гэхдээ бид танд эдгээрийн аль нэг нь ч хийхийг зөвлөхгүй. Түүний оронд байгалаа хайрлан хамгаалаарай. За үүгээр манай бичлэг төгсөж байна.